бодлого тодорхойлж байгаа сайдад маш тодорхой 7 асуултаар асуулга тавьсан. За надад 25 хуудас мэдээлэл ирүүлсэн боловч энэ одоо мэдээлэлд тодорхой үр дүн бодлого гэхээсээ илүүтэйгээр статистик тоо баримтуудыг илүү их ингээд бичээд явуулжээ. За нийгмийн эрүүл мэндийн асуудлаар бид тодорхой хэмжээний төсөв жил бүр баталдаг ба үүнийхээ гүйцэтгэл үр дүн цааш давчрагжуулах бодлогын чиглэлийг илүү их сонсно гэж одоо бодож хүлээж байсан боловч сэтгэл төрсөнгүй. Төрөн бас гүшүүд хэлж гээ. Эрүүл мэндийн салбар таны толгойлж байгаа салбар бол яг хоёр үндсэн чиг үүрэгтэй. Нэг нь эмнэлгийн тусламж үйлчилгээ. За нөгөөх нь нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх үүрэгтэй. Өөрөөр хэлбэл өвчтөн хүмүүстэй эмнэлгийн тусламж үйлчилгээ эрүүл байгаа иргэдээ илүү эрүүл мэндийг нь илүү сайн болгох Монгол улс үндэснийг иргэдийг эрүүл байлгах ийм одоо үндсэн чиг үүрэгтэй байгаа. За 2021 онд улсын төсөвт 1.9 их 80 төгрөг эрүүл мэндийн салбар зарцуулагдсан. Үүнээс 158.2 тэрбум төгрөгийг нийгмийн эрүүл мэндийг сайжруулах одоо асуудалд энэ төсөв зарцуулагдчихаг. Энэ дээр нэмээд та бүхэн эрүүл мэндийн даатгалын сангаасаа эрт илрүүлгийн үзлэг шинжилгээ гэж нэрлээд 60 тэрбум төгрөг зарцуулж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр энэ одоо эрт илрүүлгийн чинь ажил болвол үнэндээ үр дүнтэй явагдахгүй байна. За та бүхний өгсөн мэдээлэлд 500 мянга гаруй хүн эрт илрүүлэгт өнөөдрийн байдлаар хамрагдсан байна. Үүний 70% нь буюу 330 мянган хүн нь хүүхдүүд байна. 0-17 насны хүүхдийн үзлэгт хүүхдийн биеийн индекс, жин гэдэг юм уу, сэтгэл зүй, зан үйл, сүрэгийн эрсдлийн үнэлгээ, биеийн өсөлтөө ингээд хэмжээд байгаа боловч хүүхдийн хавдар эрс нэмэгдэж байгаа энэ үед хүүхдийг нарийн шинжилгээнд ерөөсө хамруулахгүй байна. Шүдний одоо эмчлэг үйлчилгээнд хамруулахгүй байна. Тэгээ энийг яагаад ингэж ор нэр төдий явуулаад байгаа юм бэ гэдэг ийм асуудал байна. За энэ одоо эрт илрүүлэг удаашралтай байна гэдгийг олон удаа хэлж байгаа. Жишээлбэл Улаанбаатар хотын 30 мянган иргэдтэй нэг хорон дээр өдөрт ерөөсө 10 хүрэхгүй хүн ирж эрт илрүүлэгийн шинжилгээнд оролцоод байна. За энийг одоо яг энэ өдөрт үзүүлж байгаа хүмүүсийг Монгол улсынхаа хүн амтаа ингээ хар тооцоод үзэх юм бол та бүхний эрт илрүүлгийн ажилчин 20 хэдэн жил үргэлжлэх гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ажилла яаж одоо эрт гэж байгаа юм бол хурдхан дуусгах юм бэ? Яаж үр дүнтэй хэрэгжүүлэх юм бэ гэдэг асуудал байгаа юм. За хөдөө орон нутагт энэ хэрэгжих боломжгүй байгаа гэдгийг би та бүхэнд удаа дараа хэлж байгаа. Жишээлбэл манай Завхан аймаг Захан аймаг сэрэж өнгөх хөлцөө төрүүлье. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За 158 тэрбум гэдэг маань нотлонгийн төсөвийн тодтоглоор тавигдсан төсөв бол 238 тэрбум төгрөг нийтдээ төсөвлөгдсөн. Үүнээс 110 тэрбум нь цэвэр тоног төхөөрөмж буюу ялангуяа энэ гүйцэтгэлийн санхүүжилтээр явж байгаа энэ үед орон нутгуудыг бас тоног төхөөрөмжийн шинжилгээ хийж чадахчулж энэхүү гүйцэтгэлийн санхүүжилтийн үед нэг гараанаас эхлэх юм боломжийг олгосон. Тийм учраас энэ бол дандаа тоног төхөөрөмжийн худалдаа авалтууд хийгдсэн. За би түрүүн бас яг төвс танилцуулган дээр хэлсэн 20 аймаг 5 дүүрэг 3 сум дундын эмнэлэг гэдэг нь нийтдээ 38.5 тэрбум төгрөгөөр бидний энэ дэмжих төвийг бий болгосон. Ингэжээж бид бүхний одоо энэ 5 сарын 1-ээс эхэлсэн энэ гүйцэтгэл эрт илрүүлэг үйлчлэг онцлогоо шинжилгээ маань явж байгаа. Шууд дангаараа хуучин байсан бүтцээр бол энэ эрт илрүүлэг үйлчлэг онцлогоо шинжилгээ хийх бол ямар ч боломж болцоо байхгүй. За тийм учраас бид нэс нэмж дэд бүтцийг бүрдүүлж одоо ялангуяа амбулаторийн тусламж үйлчлэгээс тусдаа нэг цагийн үйлчлэгээ шиг тийм хэсгийг байгуулж 20 комьюнити гэж бүрэн дохицуулж 20 оноос эхлэн биднес бол энэ үйл ажиллагаа эхлүүлсэн. За энэ үеийн эрт илрүүлэг шинжилгээнд бол шинжилгээний нэр төрлийг бол нэмэгдүүлсэн байгаа. За 0-17 наснд бол 5-6 нэр төрөл. Энэ бол ялангуяа тухайн өвчлөл статистик тоо мэдэн дээр суурлаж биднес бол энэ 5-6 нэр төрлийн шинжилгээ хийсэн. За 18-аас дээш наснд бол биднес 12-19 нэр төрлийн шинжилгээг бол өргөтгсөн байдлаар хийсэн. Энэ маань өөрөө ялангуяа бас яг энэ зөнгөлтөн тохиолж байгаа өвчлөл аль өвчлөл нь илүү тохиолж байгаа учраас тэрлүү чиглэсэн юм шинжилгээний багцыг нэмэгдүүлж баталжээж гаргасан. Тэгээ 22 онд бол бид энэ нэр төрлийн шинжилгээнд хамрагдах эрүүл мэндийн даатгалын сан дээр
60.8 тэрбум төгрөгийг бол төсөвлөсөн. За өмнөх 18 оноос хойш дандаа 20 тэрбум төгрөг гэхдээ гүйцэтгэл бол хэдийл өндөр байгаагүй. Энэ маань одоо тухайн шинжилгээний нэр төрөл баг байсан, цөөн тоотой байсан. За дээрэс нь ялангуяа яг энэ шинжилгээ хийх нь дид үтцсэн бүрдээгүй байсан учраас хамрагдлын хувь бол маш бага. Хамгийн өндөр хамрагдсан жил нь 19 он байдаг. 153 мянган хүн хамрагдсан байдаг. Тэгэхээр бид нэр одоо энэ жилийн хийж байгаа онцлог бол энэ насны багцуудын нэмсэн шинжилгээний төрлийг нэмэгдүүлж хийгдэж байгаа. Ингэжээж одоо бид бүхний одоо энэ бас ялангуяа маш том өвчлөлийн дата гарч ирнэ. Нийт эрүүл мэндийн боловсрол олох чиглэлийн ажлууд бас давхар хийгдэж байгаа. За дээрэс нь энэ ч нийт эрүүл мэндийн чиглэлийн маш том бодлогын бичиг баримтнүүдээр үндсэн өөрчлөлт их суур дата болж өгнө гэсэн ийм зорилготойгоор энэ ажлуудыг бол хийгээ явж байгаа гэдэг. За хүүхдийн хорт хавдрын чиглэлээр бол жилдээ манад 130-150 хүүхэд бол жил болгон онцлогддог. За энэ рүү чиглэсэн скрин шинжилгээнүүд бол тусдаа хийгддэг. Ялангуяа биднес одоо ихэнх хөвлөд байгаас нь ахуулаад энэ удам зүүн лабораторийг бол үе шаттай байгуулж явж байгаа. Одоогийн байдлаар 3 эмнэлэг дээр байгуулсан. За энэ чинь бас хүний нөөцийг бас чадахжуулах, мэрэгшүүлэх, бэлтгэх ажил нь цуг хийгдэж, ялангуяа энэ эрт үеийн онцлох, эмчилгээ онцлохны аргуудыг илүү нэвтрүүлэх чиглэлээр ажлууд хийгдэж байгаа гэдэг. За, болжины мэн байсан гишүүн тодруулсан. За нийгмийн эрүүл мэндийн асуудлыг ярихаар 22 тэрбум төгрөгөөр барьсан энэ аймаг болгонд барьсан гэдэг аа нийгмийн эрүүл мэндийг дэмжих төвөө яриад ах юм аа. Олон улсын жишгээр болохоор энэ нийгмийн эрүүл мэндийг сайжруулах зорилготой энэ эрүүл мэндийн төв нь үзлэг онцлогоо ерөөсөө хийдэггүй. Илүү одоо сургалт ухуулга, амьдралын зөв хэм маяг хэвшүүлэх, эрүүл хооллолт, шим тэжээлийн зөвлөгөө гэдэг юм уу соён гэгэрүүлэх ажлыг хийдэг штэ. Тэгэд нийгмийн эрүүл мэндийн үндэсний хүрээлэн сайдыгаа одоо энэ мэрэгжил арга зүйгээр нь хангаж энэ төвийг яг зөв ажилуулхад нь та бүхэн одоо өөрсдөө ажиллаа хийгээч. Яагаад энэ 1.9 их найдын төсвийнхаа 85%-ийг эмнэлгийн тусламж үйлчилгээндээ зарцуулаад байгаа бэжиж дахиад нийгмийн эрүүл мэндийн салбараа үзлэг шинжилгээний газар болох гэдэг байгаа юм бэ гэдэг асуудал дээр бол үнэхээр санаа зовж байна. Өөр хэлбэл өртөгтэй үзлэг хийгээд эргүүлээ та бүхэн эрүүл мэндийн салбар эрүүл мэндийн нийгмийн даатгалаас мөнгө аваад штэ. Энэ За 82. За баярсайхан гишүүний асуултанд хариулъя. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нийгмийн эрүүл мэндийн зайлшгүй шаардлагатай 10 тусламж үйлчилгээг олол тодорхойж гаргасан байдаг. Үүний 5 дугаард өвчнийг эрт илрүүлж оншлох асуудыг олол тосгож гисэн байгаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн асуудлын томоохон хэсэг нь олол эрт илрүүлэх үзлэг оншлогоо шинжилгээ байгаа. За өнөөдөр бид бас энэ эрүүл мэндийг дэмжих төв болвол өөрөө нийгмийн эрүүл мэндийн төв биш, тусдаа эрүүл мэндийг дэмжих оншлох төв байгаа. За аймагуудад бол аймгийн эрүүл мэндийн газарт нийгмийн эрүүл мэндийн хилтэс, 6 аймагт нийгмийн эрүүл мэндийн төв ажилладаг. Эдгээр төвүүдээрээ дамжуулж энэ эрүүл мэндийн сургалт сурталчилгаа, нөлөөллийн ажлуудыг бол хийдэг байгаа. Хариулт туслаа. За 85 үзэг очих. Уул 1 минутанд л бүгдээ хариулах хэрэгтэй. Гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Наран гэрэл эмнэлгийн сүнжийн газар яамны баг бүрэлдэхүүн бол энэ үг бол Health Promotion Center, за тэр Health Screening Center гэдэг ойлголт үгүүд бол судалж үтсэн анх энэ юга гаргахтаа бол. За ингээд одоогийн нөхцөл байдал Монгол улсын хүн амын эрүүл мэндийн байдалд бол хожуу онцлогдох хавдрын тохиолдол аливаа өвчний дандаа 2-3 дугаар үе шатр байсан тохиолдолд байгаа. Энийгээ бид бүхэн ихний хамгийн түрүүнд бол онцлох ёстой. Энэ онцлогоо таарсан одоо зөвлөмж
өгөхстой гэдэг утгаараа энэ mass screening эхэлсэн байгаа. Энэ дэмжих төв гэдэг байдлаар байгуулагдсан төвдэр маань эрт илрүүлгийн бүх шинжилгээ онцлогонууд явагдахаас гадна сүүлийн одоо юунд нь мэрэгжлийн эмч мэрэгчлэгчнүүд зөвлөгөөг нь өгөөд гаргаж байгаа. Тэгэхээр энэ бол таны ярьж байгаа үүтэ бас дүүж байгаа х гэж бодож байна. Гэхдээ бас health promotion center гэдэг ойлголтыг бол бид хүн мэдж байгаа энэ чиглэл бол илүү нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг нэмэх энэ ойлголт байгаа гэдгийг бол бас ойлгож байгаа тий. За хүүхдийн хавдрын чиглэлээр бас танд нэмэлт мэдээлэл өгөх гэсэн. За энэ хүүхдийн олон улсад бас энэ хүүхдийн хавд одоо хүүхдийн скрининг дээр юу байдаг юм бэ гэдэг бид хүн бас анх энэ үйл ажиллагаа эхлээд судалгаа хийж агаад за хөгжсөн улс орнууд нэг төр дундаа нийгмийн тусламж үйлчлэгээ илүү одоо хөгжижсэн улс орнууд болон одоо хөгжиж байгаа улс орнууд дээр ямар скрининг хэрэгтэй байдаг юм бэ? Өөрийн улс орныхаа хүүхдийн одоо бас өвчлөлийн түвшинг хараад энэ юуг одоо вакциг гаргасан байгаа. Энэ хүүхдийн одоо онцлогоон дээр бол олон улсад яадаг вэ гэхэлэр дандаа энэ анхны энэ бид гаргасан вакцаар хийгээд үүнээсээ цаашаа одоо онцлогоогоо лавшруулах байдлаар жишээлбэл биеийн чингийн индекс өндөртэй одоо байхад бол бодис солилцооны эмгэгийг сэжиглээд цааш нь шилжүүлэх маягтай байгаа. За хавдрын тохиолдол төр бол манай хүүхдүүдийн тоотор 6 төрлийн хавдар зөвхлөд байгаа. Энэ хавдрууд бол яг энэ одоо скринингээр бол өөрө скринингээр ирт байрж авахд хэцүү байдаг. Энийг бол мэрэгчлэгчнүүд ч бас зөвлөж байгаа. За эндээс хамгийн түрүүнд бид нэр цусны энэ хортой хавдрын тохиолдол байгаа. Энийг нэг удаагийн скринингээр бас одоо онцлох боломжгүй л дээ. Тэгэхээр таны хэлж байгаа юугаар ирт илрүүлэх скрининг руу бүх хүүхдийг одоо хавдрын скрининг оруулах боломжгүй байгаа. Тийм тусдаа системээр явах хэрэгтэй ийм шаардлагатай одоо эмгэг байгаа юм аа. Жигждийн бачаалагч асуулт. Аа баярлалаа.